тухай арга хэмжээ зохион байгуулах чиглэлээр хамтран ажилласных. За тэгээд хөдөлмөрийн яам үйлдвэрчний бизнесийн холбоотой бидний хамтын ажиллагааны үр дүнгээр өнгөрсөн цагаан сараар энэ шагналыг хөдөлмөрийн үнэ төлөө гэдэг энэ шагналыг өгсөн. Өнөөдөр яагаад зөвсөн гэхээр бид үйлдвэрчний эвлэлтэйгээ мэрэгчлээ сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн захирал Болдгон коллежийн захирлуудын хамтын арга хэмжээ болж байгаа. Цаашдаа мэрэгчлээ ажилтан хэрхэн бэлдэх үү? Үйлдвэрчний эвлэл одоо энэ чиглэлээр яаж ажиллах вэ гэдэг чиглэлээр зөвлөгөө болж байгаа учраас энэ одоо шагналаа зөвгээд гоё чадсан юм аа.